За, бяцхан хүү минь хагалгаа нь амжилттай болоод гараад ирлээ. Одоо эндээсээ ингээд тархинаас ингээ хоёр ингээд гуурс хийцэн тархинд нөгөө тархинд байгаа цусны ийшээ суллагдаж яадаг. Ингээ гараных нь угархай гипстэй ирсэн байна. За, ингээд Монголынхаа ард түмэндээ маш их баярлалаа. Та бүхнийхээ хүчээр ингээ хагалгаанд нь оруулчлаа. Одоо урт хугацааны эмчилгээ шаардлагатай байгаа даа хүүгээ. Сая хагалгаанаас гарангуут нь дахин зураг юу авч байна. Одоо ингээд эмчилгээ цаашаа үргэлжлээ. Удаан хугацааны эмчилгээ шаардлагатай гэж байна. Тэгээ бас хагалгаа ингээд хоёр талдаа юм боллоонтой тархи нь цусаар дүүрчихсэн байсан ингээд суллаж авч ингээд хагалгаа амжилттай болж гарч ирлээ. Монголын ард түмэндээ баярлалаа. Та бүхэн маань эмчилгээг нь дуустал дахин туслаарай гэж чин сэтгэлээ хүсье. Одоо аав нь эмээ нь Баярлалаа. баярлалаа. Монголынхаа ард түмэнд маш их баярлалаа. Манай хүү. За, ингээ Монголын ард түмэнд үнэхээр чин сэтгэлээ баярлалаа. Хагалгаа амжилттай боллоо ямар тааш. Маш их баярлалаа. Хүү маань одоо ингээд эмчлэгдээд удаан эмчлэгдээд тэгээд зүгээр болчих байх аа..